Хяналтын байгалийн нөөц газрын байгаль хамгаалагч Адияжи Улаан байна. За, манай захиргаа маань 1996 онд Улсын их хурлын тогтоолоор 66.7 мянган га газрыг тусгай хамгаалалтанд авсан байдаг. За, 2021 оноос хойш 5 дахь жилдээ ажиллаж байна. 2021 онд 55 руу авчирч нутагшуулснаас одоогоор 20 км радиустай хадны болон говийн гэсэн хоёр ангилалтай. Тарганууд маань хөгжиж байна. За, тэгэхээр өглөөн гараа болон оройн гараан дээр мониторинг судалгааг байнга хийдэг. Намар одоо даруу хүчнээс хойш говь руу харс үлдний эргүүлт, өдрийн эргүүл, шөнийн эргүүл чин хүчлэн мониторинг судалгаа хийдэг байгаа. Байгаль хамгаалагч болсноор миний хувьд бол одоо энэ ховорцсон тарвагыг дахин нутагшуулж бас бүлийг нэмж байгаа даа. Тэгээд хойч үедээ бас энэ амьтдыг үлгэр биш бодит зүйл болгож байгаадаа маш их баяртай байдаг. За, одоо энэ миний хариуцж буй энэ тарвага 2030 онд тооллогоор мөч нэмж энэ эх нартын маань хуучин цаг шиг энэ тэндгүй таварга хошгирлоцсон сайхан тал болохыг хүсэж байна.